Ганагийн سوقд тавтай морил. Энэхүү цоврлаг нь батлагдаагүй үлгэр домогийн шинжтэйч хүмүүсийн дунд ам дамжин яргддаг хууч ширээ төдий бөгөөд тани амралт чөлөөцөлт зэрвэлсэн билээ. Нэгэн аймгийн 10 жилийн дунд сургуулийн 10 дугаар ангийн дөрөвхүү нэг найз энэ доочхор холгүйхэн байдаг зэрэгдэх сум руу унддаг дуугаар явжээ. Ингээд л тэдний замд сонин жигтэй явдал их тохиолдсон байна. Ингээд тэдний нэг үдгөө уюутан болсон Эрдэнбаяр гэдэг хүүгийн ярэг сонирхолтой. Би ангийнхаа Тулугт Баатар сайха их төвшн нартаанд Батмунх гэдэг найзынхаа гэрд очихоор өнгөрсөн 2008 оны 8 сарын ихээр зэрэгэлдэх сум руу явсан юм. Урд нь бид нэр тийш ондөг дуугаар хит хит удаа явсан болохоор буур сурчсан байсаа. Тэр удаа ч гэсэн ондөг дуугаар явцгаасан. Тэгтээ тэр өдөр өглөө ихдээ явж хайр төгрцөөсөн боловч би боорцо хийлгэд баатар тулгой хоёр хуушур ихсээр угад оройтоод бүр үд өнгөрж ухад буюу 16 цагийн үе төдөлцсөн. Нийлээ төрөөцмч гисэн дөрвөлөө явж байсан болохоор яар алгүй явцгасан. Тэгээд орой бүрийн тасархай алдад би баатартаа төрүүлээд харин тулгаа төвшөө хоёр хоцорс хийгээд явж өсс юм. Тэр вид баатар бит хоёр гладиатор киноны тухай яриад эргэн төрнө ханзараачгүй явж байтал кинет нэгөө их чи хойноос дууцсан. Тэгэхэр нь би тэр хоёр згсоод яасан бэ гэтэл нөгөөр нилээ толзайтай згсчихсэн. Наашрээ эргэн дөрнө харахгүй байна уу гэсэн. Тэгэхэр нь би тэр хоёрыг ийш тیشарсан чинь би тэрийн эргэн дөрөнд хол хол зайтай ширлийн чулуунууд бүрлэцж харагддгийм. Тэрник армагцсаа бид хоёр ом хомгой буцаж нөгөөр дээр очивсэн. Тэгээд урвуулээ яагаад ийм газар орч фо гэж гайхаад ямар ч гэсэн тэндээ сольдох хөдөлсөн юм. Урд нь бид нар дандаа өдр явдаг байсан болохоор бид хэд төрчихс юм уу бүүн мэд. Тохоо үд бид нар ингэж ярилцаад ямар ч гэсэн бууж ямрыг эднөөгоо гадраас нилээд толгод эргээ төртөл яг бидний ирсэн зүгэсний бүдэгхэн босоо цагаан цайвар юм наашилж басна алга болчихсон. Гэтэл тэр үед тулгай хагад хідвүл хурд хэндээс олтой өгөхэд ирсэн. Тэгэхэр нь бид нар тоохгүй зүгрээ зүгрээ энд бууй гэд хоол ундаа гарган эдээд нилээд суусан. Тэгх тэлэ бид нарын ирсэн зүгэсгэнийт моциклийн дугаараан гэрлээ анвилзуулан давхиж ирээд Бид нрас алгүйхан газар зогсчихсон. Тэгэхэр нь бид нар хинбэ гэж ажигртал өгт чимээ байдгүй. Бүр гайхаад төвшөө битөр босоод нөгөө моцикл згсэл газар яваад очитл юуч waxaaг. Тэхэнгүүт бид нар сонин болчихсон. Тэгэд нөгөө хоёр дээре боцож ирээд үг дүггүй хамгийн ма хамж ава төдөлс юм. Тэгсэн чин төвшээ айсан давла чичэр залгнаад явж чаддггүй. Бид уравч гэсэн айчихсан байсан болохор хөл гараа өвлөхгүй их хэцүү байсан. Тэм болохор дөрвөлөө буугаад дугуйга түрэй талхлаа. Айхад аргал хөдлөн гихчээр бүх юм амарсанагдаад хичнээн дулаахан шинвэсэн ч гэсэн тагчтал чичрээд байсан. Тэгэд нилээ явж ирсэн чи яг бидний баруун талаас хөдөлгөө мөр төх хүн бидний хижиглээд хүрээд ирсэн. Бид нар ч зогсаад үлээлээ. Тэгтэл нэгөө хүн бид нар төгжрэнгүүтээ мөрнөөс буугад газар суувч гс. Тэхэр нь би тэтгэж чад. Аха та хаа өрхвэ гээд асуутал Тэр хүн бид нар руу нэг бүрчлээ харснаа энэ зург гэсэн. Тэгэхэр нь би одоо цаг идвэл л гэтэл тэр өгцэн босч ирсэнэ. Та наар тэмээ цаг дээр ямаа цагийг нэмээд сарлуу харуулж бэр гэснэ гинэд мөрөөдө юутэй гэдэг алхуулчих тимэн. Титгэд бүр мэлгайхад цэл хөхөрч гсэн. Тэгэд гинэ цөх өрнгоо та хамгийн махая дөрөлдөөд гүйчлээ. Тэгтээ айгуу амир яг бидний гүйж хад нөгөө хөтөлгөө мөр төвн гараад ирчихсэн бидний хажуу тахвад бүссэн бид нар ухаангүй гүйлсэр арайхи айлын бараарсан. Тэгээд өглөө болгоод тэр айлын гингийн эзэнтэй урчныхөө байсан газар л очив. Тэгсэн чинь бид нар энд тэнд тавьсан баахын шарилын дундал байгаад байсан юм байлээ. Шүн нь болохоор сайн мэддэгдэхгүй түүнээс гадна хөдөөний хүн нэг их суртэй хөшөөч боло босгодоггүй болохоор бид нар шарилуудыг анзаарахгүй байлээ л дээ. Бид нарт хамт очисон нөгөө хүн бид нар яриг сонсоод энэ авиг гүтэлдэ гэдг үний юм бэ. Зага мөртэй хүүхэн хээр мөр хөдөлсөн өвгөн хоёр их үзэгддэг юм гинлээ. Кичэрчвэсс <пас> юм. Зэрэгжавын ажлын өрөөнд нарийн бичиг хүүхэнэн догтуудаа захаа оруулж өгчээ. Загтлыг зэрэгжав тайгалсан байх бөгөөд хөдөө байдаг төрсэн ихч надимдас нь ирсэн мэйв. Игчтэйг олон жил уулзаж бай, ойрт сураг тасарсан байсан болохоор зэрнжавд ихэл сайхан санагдж, дөхтөй яран задлахад нь дотороос нь дөрвөн нугалсан, урагдagh шахсан, шаралсан цаас гарчээ. Зэрнжав гайхас хин захаг үншвэл чи өрнөөс ихчтэйг ирж уулзаа. Ихчиич нь улца, би тааруухан байна, чадвал хурдан гэхээс өөр юм бичиггүй байла. Зэрнжав ч удаан бодсонгүй нөгөөтөр нь нотог руу явжээ. Хоочин амдарж байсан ууд горондоо очоод түн сайхан санагдчихвээ. Тэр явсаар их чихээ гэрэг төггхөн олоод ирлээ. Хашааны халган дотроос төгжээд байх ба нэлээд нүдсэн боловч гэрээс хинж гарч ирсэнгүй. Тийм болохоор зэрэн зав хашааг нь даваад орчихж. Тэгээд танил байшингийнхаа уудамд ирэхэд их чин хаалга тайлж өгчээ. Тэр хоёр удаан уулзаг болохоор элдвэн юм ирсэр ойроо болчихч дөөгийнхөө сайн яваг эгчэн сонсоод их л баярлаж байгаа бололтой байв. Гэвч зэрэн живд нэг л юм санин санагдаад байла. Юу гэвэл эгчэн түн золгосон гүүгэр үл барам нэг ч удаа эгзэлж харсэнгүй. Бас гэр орноог гэж өрийн хідэнжил хүний гар хүрэггүй юм шиг хэр тоосон дарагдчихсан халтрын байла. Гадаан цочилж түлээ байхгүй байхад эгчэн гаднаас түлээ тэмрэн урж ирээд хоол хийж Цэрэнжав хатас авчирсан жаал жуул юма гаргаж өгөхөд их чнь баярлаж байна гэж ихтэйхэн. Тэгж байтал хоолволж дүнд олон жилийн өмнө аавын нь итгдэг байсан томоо мөнгөн аяганд хоол хийгв. Гэсэнч хоол нь аманнд нь ороо тал ус шигвэлж цэрэнжав гур байга хоол идсэн, ерөр хоол идсэн шинжүү байлаа. Тэгээд иш нь болоход тэр ор засуулж унтах хэвтлээ. Цэрэнжав өөрийн эмдэрлийнхаа талар ярсаар нэг л мэдхэд унтчих аж. Өгөлө нар мандсан хойно бид нэг хуйтын үрхийг гинэт мэдэрч цочон сэрлээ. Тэгээд эргэн тойрны дэр ажиглалбал гал хөсчгүй тоос шороо дарагдсан хуучин гэрдээ ганц ара хөвдөж байла. Эх чин алга. Зэрэн жав нилээд гайхад байшингаас гаран хашааныхаа гадаа гарч зогсоод эхчигээ ийш дээш харвалд он хүлээж байтал ард нь миний хөө миний хөө гэх сөнг дүү гарчээ. Эргэн харуул түүнийг баг багта хажуу хашаанд нь байсан молом өвгөн зөксөж байв. Тэр "Өө мэнжи зэринжав мөншөв дээ" гэсэр хурч хэрлээ. Зэринжав өвгөнтэй амармэн дэмтэлцэд түүнийг эртн орлоо. Өвгөн хөгшнө босгож цай зу хийлгэж гүд ярьж гэрсэн байна. Түүнийг "Заа хөөмэн чиний заявач нь болжээ. Чиний төлөө санаа тавих тэ газар тэр ганц ихч ч нь хөөрхи өвчнөрөөд уулууд сар болч" Энэ дуудлуулахын өмнө дүүдмэг өрөөгд надад өгсөн зөвхөн мөнгө юм бахна гээч гэт. Тэгээ чамд хэл дуулах гэсэн хайг хэмэдэггүй. Харин жаашгүй сайн хүн санаагаар гихчэр өөрөө хүрээд ирлээ. Гийчэр жигэлгэтэн зэрэн жив. Бүр уучраа болхоо байж хүч өдр өрөөгчдгийг уулзаад тацуг онсна хэлтэл мууламго хөгшөнтэйгөө тагдууу олчгоч. Тэгээд хо юул хэсэг дуугүй байсны эцэс төвхөн заахуун. Чиний хэлдэг үнэн бол муу их чичийн сүмс саргадчихсан юм шиг байна. Өöd болохын хөөмн ганц дүүминий хааж авдгүй л гэж их санаа зовж байсан та хөөргхиилээ. Уучрыг ойлгосон зэрэн жав хэрэгтхийн мэгдэхд өвгөн ингэж хэлсэн байна. Одоо ч явааш надахиж нэг хонох хэрэгтэй. Их чичийн сүмс бүрэн амраагүй байгаа. Чиний хувьд нэг их айх хэрэг юм шүү гэж Цэрнжав өдрчнгөө моломгонд байж байгаад орой болход урттай дүргүй их чихээ байшанд орлоо. Кэрэл байхгүй тул ла барин оров. Орыг нь засчихсан ширэн дээр ямар нэгэн мэддэхгүй нэг айхт態 хоол тавьчихсан байлаа. Байшанд орсноос хаш хүйтэн байснаа дулаацаад чиргшиг санагдав. Тэгж байтал сонхны цаана нэг хүний дурс бүрдэлсэн харагджээ. Цэрнжав айхгүйгэжэн сандал дээр хамаг биеэрэн сууж байв. Тэгэтийшдээ сэртелсэн харж удаад байшингийн ананд утсан өөрийнхөө сүудр их хараад тавхийн цоччээ. Сүудрээс арвал яг өөрийнх нь хажууд нэг хүн сууж байх ба найдмид эгч нэг идэг нь эргэлзээгүй байлаа. Сүудрээс нааж хад эгч түүнийг ямар ч хөдөлгөнгүй харан суух ба өөрийнх нь хөдөлгөөн бүрийг нүд салгалгүй хараад л багш шиг байлаа. Гэт ядсныг бүүмэд нэг мэтгэ зэрэн жив зүрмэгэлж гсэн. Тэгэж сэрэ тарвал лааг өгт уурсж хайлсан шимжгүй харин ихчийн сүудэр нилээд бүдгэрсэн байв. Ингиж байсаар уур цайхын үед ихчийн сүудэр улам бүдгэрсэр аачмар алга болж. Яг энэ үед байшанд хачин их хүйтдааж дотор нь байхан аргагүй болж. Цэрэн жавын хоолой өөрийн эрэхгүй зангирч байшингаас гарч моломгойн дурвал моломгож ламавчрахсан төөнд номг өрөм үншүүлж байв. Тэр өдрөөс хойш цэрэн жав Молон мохонд 2 хонот буудсан байна. Илүү болон сонирхолтой хуучяа болон бусад контентуудыг үзхий хэсвэл ганагийн сүгэе subscribe хийж, хажуудныга хаонхыг дарарч идэвхжүүлснээр бичлэг орох бүрт танд цаг алдалгүй notification эр мэдгдэл очих болно. Баярлалаа. Нэгэн аймгийн төвийн хойд талд нэг том оршуулгын газар байдаг. Шөнө болохоор хамгийн хойгор байдаг айлуудад янз бүр юм үзгэдтэг сонсогддог гэж ярьцгадаг. Идүүгээ Улаанбаатарт оюутан болсон эс хэмээх хөвөн энэ тухай ярьсан юм. Манаа гэр төвин урдуур байдаг болохоор энэ тухай би ерөн мэддэггүй аалаа л та. Тэгээд нэг зун ангихаа өхний төрсэн өдрийг тэмдэглэх гээд яг тэр өдөрт байдаг гэрд нь очсон. Дэлгүүрээс бялуу худалдаж аваад дөрвөн найзтайгаа тэднийд очило. Тэр найз мийн аав ээж нь хөдөө явчихсан байсан болохоор найз минь ганц сараа гэр дэх өнөөс их айдаг гээд биднийг ирээж гис юм. Бид нэра 20 цагийн үед очиод билууга хуваач дээд зургийн альбом үзээд ихэл гоё байсан. Янзруу юмэр зуутал тэдний тугтасрчлаа. Бид нар нэг их гайхсанжгүйл хааса гадга тартал тэдний хоёр төлийн хайлгралт хрен ганцхан тэднийх л гэрэлгүү байсан. Бид эмгхтэй хүүхдүүд болохоор гал хамгаалагчийн шалгаж чадахгүй байлаа. Темеэс лаага тойрон суугаад янз бүрийн юм яриад сууж байтал байшингийн барон хойд булангийн дээвэр дээр төсхиэтэл том отор цөхөд авах шиг боллоо. Бид бүгд цочиж юувээ гизгэж байтал байшингийн дурын болонд төсхиэтэл цөхөх шиг боллоо. Бидний дуу гараач чадахгүй соож байтал сонхны цаан хүний дүрст тодорж байснаа, сонхыг амар нүцсэн. Бид байдхараа хашгарахад ашгу чимээг үллээ. Тэгтэл өдөлгүй хашааны хаалга нүдэж гарлаа. Бидний нэг юм ан зэрэг гаргаж цонхор хараад хөө яна хашин дээр нэг хүн даваад ороод ирлээ шүү дээ. Амбарын хаалга руу гүчлээ гэд доошо сууж хав. Амбарын хаалт үгжигв гинэт санаж гарах гэтэл нэг хүн өөдөөс ороод ирсэн. Бид гар таарилсан зүйлээ түнөрөвчлуудтал ёоё гэж дуурав. Тэгтэл тэр манай ангийн тулгай гэдэг банд байлаа. Бид түүнийг танай дэм шидэгэвэл тэр та нар ч ямар муухан бэ? Хүн айж өхчихөөд өмнөөс ямар шидлээ. Би түүний толгойгоос уучлалт хүсних хатара юунаас айсныг нь асуутал. Би дааныг баяр тэмдэглэж байгаа гэдгийг чи мэдээд тэгэт цог тэмдэглэл хэр хийсэн. Тэгэд Ашааны жан хаалга дүгжээд байхараа давж орж ирээд байшин руу хаалгаж явтал, байшингийн чи тэр төр цавцага үзтээ сексис үстэй хүн сууж өгдөг байгаа. Би хагаад бушуухан гүгэж ороод ирлээ. Тгсэн ч энэ даан руу төс юм хөморшөд идэх юм гэж гомлоллоо. Бид түүний яриаг сонсоод тийм үү гэж туултлаа өгөн бид туугааг биднийг айлх гээд байшин руу юм шидсэн байнэ гэж бодож өсс юм. Туугааг орж ирээд удаагүй байтал байшингийн дээвэр дээр шороо цацх шиг чимээ гарлаа. Тэгтэлж гээд гэрэл цэлс хийтэл астал биднийг доройт амир царайтай хүмүүс цогсож байсан. Би тухан алдгашахан байдгаараа хашгирч байтал тэр хүмүүс хурц гэрэлд уусх мэт алгуулсан. Тэгтэл бидний дунд туугаа байсангүй. Бид арай гэж тайвширх гэж ядаж байтал гаднаас туугаа орж ирээд Оо тана гал хамгаалагч чинь шатцсан байсан мөчтэй гихэлсэн. Бид бүр мэлгайхчихсан. Тэгээд түнд сайн юм болсон явдлыг хэлтэл тэр. Ямар сайн юм бэ? Би орж ирэв chứ. Гаднаас орж ирээд алгаал хамгаалагч их чинь зассан. Гэхдээ амбаарын чинь мухарт нэг юм хөдлөөд өгшөг байсан. Гилээ. Бид айж байсаар "Ара ят ум өглөө болохсан?" Тэгээд би найзаасаа "Энд дандаа ингэдэг юм уу?" гэхэд "Өгөн зүгээр ээ хаа я хаалг ууд төгшөөд бай" Гихтээ ийм аамар юм болтгүй гэсэн. Ингээд бид гэрийн зүг явцхаас юм. Харин найзыийх маань сарын дараа тэр газраас нүүж өөр газар буус юм да. Энд ягтсан зүйлс нь батлагдаагүй үлгэр домог шинжтэй хууч хэрэг гэдгийг эргэн саналье. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй, алгасэлгүй үзхи хөсвөл subscribe дарж, хаажууд ногоо хонхийг дарж идэвхжүүлэрэй.